За ингээд 21 он бол Монгол Улсад одоо шин цагийн боловсрол үүсгэсний 100 жилийн ой болж өнгөрсөн тавхан бүгдээрээ мэдж байгаа. За тэгээд 1970 онд бид нүүбэс нийтээр бичиг үсгтэн болсон гэсэн анхны шагналыг авч ирсэн. За тэгвэл 22 онд одоо 101 дахь жилийнхаа одоо шинэ хичээлийн жил нээсэн дараагийн 100 жилийн хичээлийн жилийн нээлтийн энэ одоо жилд бол Монгол Улс боловсролын цахим шилжилтийг амжилттай хэрэгжүүлэгч 10 улсын нэгээр нүүбийн эндрээс зарлагдсан. За хоёр дахь удаага одоо ингээд энэ ЮНЕСКО-гоос энэ боловсролын салбарт хэрэгжиж байгаа ажлуудыг олон улсын хэмжээнд одоо хүлэн зөвшөөрсөн томоохон одоо олд амжилттай юм жил байлаа гэдгийг сонцолж хэлхийг хүсэж байна. Тэгэхээр яагаад Монгол улсыг энэ боловсролын цахим шилжилтийг амжилттай хэрэгжүүлэгч 10 улсаар зарлах болсон бэ гэж. За тэгэхээр та бүхэн бүгдээрээ одоо мэдж байгаа 20 оны 1 сард хичээл хаасан. Дэлхийн нэгтэд одоо цар тахлын ковид цар тахал үүсснээс үүсэж одоо бид хичээлээ хаах юм шийдвэр гаргасан. За ингээд үндсэндээ бол 3 хичээлийн жил буюу 1.5 хичээлийн жил одоо бид нар шинэ сургуулаа хаасан. А гэхдээ бүрэн агаагүй энийг бол одоо бид нар цахим болон теле хичээлээр одоо ийм сургалтын танхимын бус одоо сургалтын одоо хэлбэрүүдийг бид нар их зөв нэвтрүүлсэн учраас энэ бол одоо биднийг Монголын одоо боловсрол цахим яг энэ ковидын үед бол хүүхэд бүрт одоо боловсрол олох энэ эрхийг зөрчөөгүй юм улс орн болсон гэдэг бол гол үндэслэл байсан гэж сонцолж хэлхийг хүсэж байна. За ингээ бид нар 21 оны 9 сарын 1-нд бид нар хичээлээ нээсэн. За ингээ 21 оны 9 сарын 1-нд бид нар хичээлийг нээхэд хэдийгээр эрсдэлтэй байсан ч гэсэн одоо энэ 5-9 гэдэг юм стратегийг бид нар сонгож одоо 5 хоног танхимаар 9 хоног гэрээр танхимын бос одоо сургалтуудыг хийсэн. Энэ бол одоо дэлхийн хэмжээнд үнэлэгдсэн хамгийн сайн тэргуун туршлага болж байгаа. Хэрэв бид нэр 21 оны 9 сарын 1-нд хичээлийг нээгээгүйсэн бол бүтэн 2 жилийг одоо алдах буюу одоо ковидын үеийнхэн буюу одоо ийм хамгийн хоцрогдолтой бүхэл бүтэн үе болох одоо ийм бодиттой эрсдэл бас биднэрт байсан гэдэг бас би дахиж сануулж хэлхийг хүсэж байна. За ингээд мөн бид нар мэдлээ цэг юм байна гэдэг бас энэ Монголын анхны цахим үндэсний сургуулиудыг байгуулсан. За мөн сураад юм байна гэж одоо хичээлийн хоцрогдлыг нөхөх юм шийдлүүдийг орон даяар нэвтрүүлсэн ийм одоо үндэслэлүүдээр Монгол улс бол одоо боловсролын цахим шилжилтийг ковид үед хамгийн амжилттай одоо хэрэгжүүлсэн 10 улсын нэгээр нэрлэгдсэн гэдэг бас онцолж хэлье гэж бодож байна.